Мукбанг иддэг бичлэг тавтай морил би өнөөдөр хамгийн халуун ногоотой хоолнуудыг идэх болно. Одоо hot chicken-ээс эхэлье. Халуун ногоотой. Мукбанг гэж чинь яг хоол идэж дууссаныхаа дараа энэ бүх сүүг ууж дуусгана. Бүх сүүг ууж дуусгах ёстой бэ. Тэгээ чалленж хийж байгаа энэ Roblox хүн дээрээ чалленж хийж байгаа. Энийгээ бүгдийг идэх хэрэгтэй. Бүгдийг идээд яа, халуун ногоотой харагдчихсан. Яг юм ч одоо бараг аймар халуун ногоотой юм, бараг уйлж байгаа даа. Cheese-тэй түрхэж идээд дараа нь энэтэй түрхэж иднэ. За, энэ бүх одоо энэ халуун ногоотой рамен идье. Үлээж байгаад идэж штэ. За, миний мукбанг иддэг бичлэг. Яа, аймар гоё харагдаж байна. За, spicy mode маань дуусгасан. Энийг идэх аймар гоё харагдаж байна. Царай гэж идэж байгаа бололтой. Яг үлээж байгаа арай гэж идэж байгаа юм байна. Мукбанг гэж бүр аймар идэж штэ. Тэгээд салмон бүгдийг иднэ. За, миний stream хийж байна. Одоо бид орж ирэх хүмүүсээ тийм stream. Hey yo, what the fuck? What the fuck? What the fuck? What the fuck? Энэ банд одоо миний хоолыг хулгайлаа. Тэгэж энийг идэж, энийг идэж, энийг идэж, энийг идэж. Гэс гэс бүгдийг идэж дуус. Бүгдийг идэж. Одоо бүх халуун ногоо тийм ээ идээд дуусгачлаа. Одоо макарони идье. Энэ энэ сүүг идэ идлээ гэсэн чи сүгээ энд идлээ. Аа, гоё амттай. Яа. Усны халуун ногоо тийм гоё юм. Дараагийн stream ийг хүртэл баяртай. Дараагийн stream хүртэл баяртай. За, одоо сайн байна уу? Миний хоёр дахь stream эхэллээ. За, одоо эндээс одоо бүгдийг нь идэж дуусгая. За, би идэж дуусгах ёстой. За, одоо бүгдийг идцгээе. Тэгээд play chicken бай. За, бэлэн боллоо. За, одоо бэлэн юм идцгээе. Бүр яс. За, болчлоо. За, одоо бэлэн яа шалат cheese дүүж идцгээе. Яа, гоё. Яа, бүгднээс нь хойлоод иднэ. За, бэлэн амандаа идэм иди. Яа, аймар гоё. Миний vlog-ийн stream байгаа. За, сайн байцгаана уу. Эхэлсэн stream гэж. Яа, миний stream эхэлсэн. Миний stream эхлээд 2 минут болж байгаа шиг байна. Мукбанг гэж гоё амтаа. За, бүгдийг нь иднэ. Идээд. За, манай хүн ч бүр татлаа идчих шүү дээ. Манай бейкны vlog дараагийн өдөрт болох байхаа те. Stream дараагийн өдөрт нэг stream хийх байхаа би. Яа, ид дуусгач шүү дээ. Яа. Идээд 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 бас гоё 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 хоолнууд байж. За, бүр машинд шүү дээ. Хөлссөн байдалтай машинд гэж. Байж. Машинд. Аа, гоё харагдаж байгаа шиг. Манай хүн идээд лээ, идээд лээ. Идээд идээд арчихгүй гоё амттай хоол байна. Тэгэхээр идээд байна. Stream хийж. Тэгээ stream удахгүй дуусна. Миний Stream дуусах гэж байна. Дараагийн stream хүртэл баяртай.